бас нэг 2-3 асуулт байж байна. Ямцөгт сайдас асууя. Ялангуяа энэ бомбтын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх тал дээр санал нэг байж байгаа. Одоо хамгийн гол асуудал бол бид нэр экспортоо сайн их хэрэгтэй байна. Импортоор орж ирж байгаа ачаагаа бас хурдан хугацаанд бас татж явах хэрэгтэй байж гэн. Тээврийн үн бас өндөр байгаа учраас бас энэ бараа таварын үн бас нэмэгдээд байж гэн. Одоо бомбтын нэвтрүүлэх хүчин чадлыг хамгийн их хурдан хугацаанд сайжруулах асуудал бол би энэ төмөр замын асуудал аа гэж харж байгаа. Төмөр замын асуудал гэдэг. Тийм учраас одоо юу гэдгийг Сүхбаатар аймгийн Бичигтэд цаанаугаа хатвчаас Бичигт руу одоо нарийн цагиргийн төмөр замыг одоо бас нэг 5-аас 10 км оруулж ирэх. Мөн одоо юу гэдгийг шивээ өрөн бомбтын цаана байж байгаа сэхэ бомбтэр байж байгаа нарийн цагиргийн төмөр замыг шивээ өрөн бомбтэр бас нэг 5-аас 10 км оруулж ирэх. Бусад одоо ховд вэ нүү баян үлгэд байж байгаа одоо цаатлын бомбтэн дээр байгаа нарийн цагиргийг Монгол улсын хил рүү нэг 5-аас 10 км одоо оруулж ирж байгаа энэ экспорт сайжрах юм байна. Ингиж харж байгаа. Энэ малын болон хүний гоц халдварт учраас цаашдаа олон гарч магадгүй. Тийм учраас бид нар ухаалаг тээврээ одоо бас үргэлжлүүлэхин тулд энэ төмөр замынхаа гарцуудыг их зөв тодорхойлж энэ нарийн цагиргийн төмөр замыг л одоо яаралтай оруулж ирэх шаардлагатай байна л гэж би үзэж байгаа. Энэ бол бомбтын хүчин чадал, нэвтрүүлэх хүчин чадлыг бол хоёр дахин нэмэн шүү. Энэ дээр таад нэг дөрвтэй бас нэг арга хэмжээ аваатгаж 2019 онд замун үүд бомбтод нарийн цагиргийн төмөр зам байхгүйсэн бүс нутгийн логистикийн төв гэж Азийн хөгжлийн банкар хоёр нарийн цагирг одоо оруулж ирсэн. Энэ бол энэ сая ковидын 2-3 жилийн хугацаанд импортын бараа эргэлтийг таслаагүй шүү. Маш хурдан хугацаанд орж ирсэн. Эний үр дүнг үр ашиг бид сая энэ 2-3 жилийн хугацаанд бас хүртсэн. Тийм учраас бид энэ ухаалаг тэрвэр үү цаана үйж байгаа нарийн цагиргийг Монгол улсын хил рүү 5-аас 10 км оруулж ирэх асуудлаа бас яаралтай шийдэх хэрэгтэй. Би бол одоо сайн шин Сүхбаатар Бичигт хөөтч гэмүү энэ төмөр зам бол нэлээ хугацаа шаардах болов уу гэж бодож байна. Шивээ өрөнгөөс Арц суурт одоо хүртэл 1200 км төмөр замын асуудал бол мөддөө шийдэгдэхгүй дээ. Амьдрал өөрө баян бараг шийдэгдэхгүй. Хамгийн хурдан хугацаанд бид нар энэ хүчин шатлаа нэмэгдүүлэх орж гарах асуудлаа шийдэх бол гарцуул ерөөсөө л нарийн цэрэг байж байгаа. Энэ дээр одоо нэг хариулт хэлж өгөөч ээ гэд. Хоёр дахь асуудал дээр энэ босоо тэнхлэгийн хувь нийлүүлсэн төмөр замыг хосолгох асуудал дээр юу ямар бодлого ярьж байгаа юм? Техник эдийн засгийн үнэлгээ хийгдсэн зүйл одоо байдаг юм уу? Энийг одоо хосолгохгүй бол энэ тээврийн үн чинь дийлдэх юм боллоо. Хэрвээ энийг хосолгож чаддгүй бол нөгөө H3 гэдэг хурдны автомаа яаралтай барьж эхлүүлээч. Маш богино хугацаанд зам тавих болцоо боломж байж гэн. Дорногов аймгийн бүс нутаг дээр өнөөдөр 4-5 одоо юу гэдгийг босоо тэнхлэгийн автомыг тавьсан асфальтны үйлдвэрүүд нь хайрга дайрг нь одоо яг бэлэн байж гэн. Энийг яаралтай эхлүүлэх юм бол нэг жилийн хугацаанд налай хүртэл хатуу уучлалтай хүн даацын энэ автомыг тавих юм болцоо боломж бол байгаад байна гэдгийг хэлмээр байна. За гурав дахь асуудал бол энэ бомбтуудаа таад нэг олон улсын бомб тулах тал дээр анхаараач. Баян нуурын аймгийн одоо гашин сухаччин бол үндсэндээ баян арын үг цааталтай хариуцдаг шүү дээ. Ханг мандал бомбч гэж нь бух тод хариуцдаг. Тэгээ импортын ачаа орж ирэхгүй байх. Тийм учраас энийг олон улсын болгож ийж экспорт нь ч гардаг, импорт нь ч ордог ингэж байх юм бол энэ нөгөө үнийн өсөлт тээвэр гэдэг асуудал чинь бол зохицуулагдах юм болцоо боломж байна. Тийм учраас энэ дээр одоо бас нэг анхаараач. За бомбт дээр одоо юу гэдгийг эрчим хүчний асуудал, усны асуудал их хүнд байж байгаа. Энийг одоо хүн болгон мэдж байгаа. Бид нар нэг минут байхгүй асуулт өгнэг явж байгаа. Дэг хүчтэй. За зам тээврийн хүчлийн сайд сандгийн бэмцэгт хориллаа. За ингээд төвшин гişүү бас чухал асуудал хөндлөө. Тэгэхээр Монгол улсын их хурлаас баталсан шин сэргэлтийн бодлого хөтөлбөрт нийтдээ бомбын сэргэлтийн зорилтууд тусгагдсан байгаа. Үүнд зам тээврийн салбартаа холбоотой нийт 42 төсөл байгаа. Төмөр замын 9 төсөл, авто замын 17 төсөл, агарын хилийн бомбтуудыг нэмэгдүүлэх 8 төсөл, хилийн бомбтуудын хүчин чадлыг сайжруулах терминал байгуулах гэдэг 9 төсөл гэдэг. За энэ дундаа одоо бас онцгой анхаарч байгаа төслүүд бол бид төмөр замын төслүүдийг онцгой ашиглуулах гэж анхаарч байгаа. За таны одоо хэлж байгаа нарийн цагиргийн асуудлыг бол замын үүд дээр бол хийгдсэн. Замын үүд бол үндсэндээ өргөн нарийн цагиргийн терминал байгуулагдсан.
хятадаас орж ирж байгаа ч бол нарийн цариг дээр орж ирээд буудаг. А Монголоос гарч байгаа ч бол өргөн цариг хятад руу орж буудаг. Яг ийм байдлаар одоо бас хил гарч байгаа төмөр замууд дээр бас яг ийм байдлаар одоо өргөн нарийн царигийн одоо терминал байгуулах ажлыг хийж хэрэгжүүлнэ. За Гашуун Сухатын төмөр зам баригдсан 240 км. За энэ төмөр зам бол одоо бас яг өргөн нарийн царигийн терминалыг барьж байгуулахад одоо зураг төсөл хийгдэж байна. За Ханги Мандлын төмөр зам дээр бас өргөн нарийн царигийн одоо терминал байгуулах ажил хийгдэж байгаа. За зүүн босоо таны одоо ярьж байгаа зүүн босоо тэнхлэг төмөр зам хойноос Ирээн цав чоо болсон Хөөт одоо Бичигт гэсэн энэ одоо чиглэл төмөр замын одоо маршрут гарч байгаа. За Хөөт Бичигт чоо болсон Хөөт Бичигтийн чиглэлийн төмөр зам дээр бол концессийн шалралт явагдаж байгаа. За энэ чиглэлд бол бас ингээ барихтаа бол бас яг өөрөө хэлж байгаа юм. Өргөн нарийн царигийн одоо терминалыг хамтдад нь байгуулах ийм одоо байдлаар бас гэрээ хийгдэх болов уу гэж бодож байна. За Шивээ хөрөнгө чиглэлд одоо өргөн нарийн царигийн одоо энэ терминал байгуулах ажил хоёр одоо тусдаа компанид бас яригдж байгаа. Үүнийг бас нэгтгэж бодлогоо бас нэгтгэх энэ ажлууд хийгдэнэ. А ер нь бол ингэж байж одоо үндсэндээ бол бид одоо экспортын ачаагаа их их хэмжээгээр гаргах шин сэргэлтийн бодлогын одоо боомтын сэргэлтийн зорилтод хэрэгжих юм. За Улаанбаатар төмөр замыг хос болгох асуудал бол олон жил яригдж байгаа. Ер нь бол одоо үе шаттайгаар хүчин чадлыг яаж нэмэгдүүлэх үү гэдэг дээр бид анхаарч ажиллаж байна. За Улаанбаатар төмөр зам бол зөвхөн одоо Монголын өмчийн биш, Орос Монголын хамтарсан 50-50 эзэмшигч компани. Тийм болохоор одоо Оросын талтаа энийг одоо хос болгох, хүчин чадлыг нэмэгдүүлэх талаар одоо бас ажлууд гэрээ хэлцлийг хийгдэж одоо тодорхой ажлууд явагдаж байна. За Богдхан төмөр зам. За дээрэс нь Зүүн Баян Сайн Шандын одоо төмөр замыг шинчлэх. За замын үүдэд одоо бас тодорхой хэмжээ одоо бас төмөр замын хүчин чадлыг одоо хос болгох одоо өргөтгөх ийм ажлууд үе шаттай явж байгаа. Ер нь цаашдаа бол одоо Оросын албаны улстай одоо бас Оросын төмөр замын компанитаас ярилцаад энэ Улаанбаатар төмөр замын хүчин чадлыг нэмэгдүүлэх ажлыг нэлээ одоо эрчимтэй хийж хэрэгжүүлнэ гэж одоо бодож байгаа. За Босоо хурдны зам үндсэндээ бол 2011 онд Чингис Ленд гэж компани концессийн гэрээгээр одоо Алтан Болог Улаанбаатар замын үд чиглэлийн хурдны замыг концессор барина гэдээ авсан байдаг боловч одоо болох ажил хийгдээгүй. А гэрээгийн цуслаад одоо ажлыг эхлүүлэх гэхээр одоо шүүхтэд одоо гацаачдаг ийм байдлаар явж байгаа юм байна лээ. А гэхдээ одоо инглиг одоо хойш суухгүй байгаа. Энэ Улаанбаатар дарахны одоо 4 үгнэ 2 усгалтай замыг одоо үргэлжлүүлж дарахнаас хаш Алтан Болог чиглэл 4 үгнэ 2 усгалтай болгох зам уу одоо Налахаас Сайн Шанд замын үдэн чиглэл 4 үгнэ 2 усгалтай болох ажил дээр бас зам тэрэ хөгжлийн Монгол Улсын засгийн газар анхаарч ажиллаж байгаа. Үндсэндээ бол энэ нээлттэй энд одоо хөрөнгө оруулаад одоо концессийн болон одоо бусад хэлбэрээр одоо хөрөнгө оруулаад ажиллах компаниуд одоо гадны дотны байгууллагууд байх юм бол бид нар хамтарч ажиллах бэлэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ одоо маш богино хугацаанд хийж хэрэгжүүлэх ёстой ингэж ээж Ази Европыг холбосон, за мөн Орос хятадыг холбосон одоо хурдны одоо авт замтай болно. Ингэж ээж одоо ачаа тээврийн одоо эргэлт бараа нэмэгдэнэ. Ачаа тээврийн эргэлт. Тийм болохоор одоо сонцгой анхаарч энэ замыг одоо хурдан байж байгуулах тал дээр санхүүжилт одоо санхүүжилт хийж гүйцэтгэх компаниудыг одоо бас хайж байгаа, эрэлт хийж ажиллаж байгаа гэдэг бас хэлээ. За зочид танилцуулъя. Булган багштай Гар бөмбөгийн клубийн Өсвөрийн Шигшаавагийн хамт олон улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд гишүүдийн нэрийн өмнөөс спортын өндөр амжилт сайн сайхны хүсэрэе. Нандтын Наранбаатар гишүүн. За баярлалаа. За бонд дээр бид одоо илүү сайн 23 онд бол анхаарч ажиллах ёстой. Валютынхаа нөөцийг нэмэгдүүлэх ёстой. Үнийхээ өсөлт, инфляцаа бид одоо барих ёстой гэд энэ бүх ажлуудыг ярихаар одоо бондын хөгжилтэй холбоотой, нэвтрүүлэх чадвартай холбоотой асуудал яригдгийн. Энэ хөгжлийн хөтчөөс сурагч зүйн босруулаад эхлүүлсэн тэр Гашуун Сухатын бондын бүтээн байгуулалтын ажил бас нэг 3 жил ингээд гацчихлаа. Тэгээ бондын маань нөхцөл байдал одоо бас маш хүнд байна. Уух уснаас хэсүүлээд тэнд одоо амьдрах орчин, лабораториос хэсүүлээд ингээд асуудал их байна гэдгийг сая төсөвтэй хамт олон нийтийн хэлцүүлэг хийхэд бондын сэргэлт дээр бол маш одоо олон төрийн бас байгууллага иргэдийн төлөөлөл бас ярьж ирсэн юм аа. Тэгээ 23 онд одоо энэ ажил цаашаага яаж үргэлжлүүлэхээр одоо та бүхэн төлөвлөж тооцож байна. Гадны бүгд найрамд хятад улсын компаниас одоо энэ ажлыг хийх